Сайн уу манайхаа. Дараагийн бичлэгээрээ уулзж байгаадаа баяртай байна. Бичлэгдээ орохоос өмнө лайк дараад, сувагт маань subscribe хийж биднийг дэмжихээ мартав. За ингээд бүгдээрээ бичлэг рүүгээ орцгоё. 1-7 хоногийн дараа. Рок агуу гүрний нийслэл Венисиор хот нь Колосео академийн эцэг их сурвалжтын хамтарсан хичээлийн улмаас хөдөлгөөн ихтэй байв. Дэлхийн хамгийн нэр хүндтэй академиудын нэг болохын хувьд тус академи эзэнт гүрний 7 том гэр бүл мөн бүс нутаг бүрийн язгууртнуудаар дүүрэн байлаа. Сурвалжтыг оролцуулаад хүн бүрийн анхаарал хамгийн чухал үйл явдал болох төгсөлтийн шалгалтын гранд финалийн чансааны тэмцээнд төвлөрч байв. Төгсөлтийн шалгалтын чансааны тэмцээнд оролцогчдын заримыг дурдвал 1-р дамжаа Мөсөн бүлгэм Тьюдор, 1-р дамжаа Галт бүлгэм Бянка, Синклер, Гренуй, 3-р дамжаа Галт бүлгэм Долорес, Викир Синклерийг бодох ба. Синклер: намайг уучлаарай. Би дэндүү наалдан бад байсанд. Би зүгээр л чамаас хамгийн сүүлчийн зүйлийг асуухыг хүссэн юм. Чи яг одоо миний сэтгэлээ ихчлэхийг хүлээж авч чадахгүй гэсэн. Энэ нь чи бүх зорилгоодоо хүснийхээ дараа гэсэн үг үү? Чи арай илүү эрхчлөөтэй болох уу? гэж асуув. Викир: би бүх зорилгоодоо хүсний дараа гэж юу? Би хараахан тэр хүртэл бодож амжаагүй байна. Миний зорилго маш аз холын ирээдүйд мөн хэрцгий орчинд өрнөх болно. Гэхдээ хэрв тэр өдөр үнэхээр ирвэл, гэвч хэрв би зорилгоо биелүүлэх тэр өдөр ирвэл, магадгүй чиний зөв байх. Магадгүй би бага зэрэг эрхчлөөтэй болох байх гэж хэлв. Синклер: тэгвэл тэр болно. Чи миний сэтгэлээ ихчилсэнийг няцаасан ч гэсэн чамд хайртай хүн нь би болохоос биш, эсэргээрээ биш. Чи надад хэрэггүй гэж хэлсэн ч би хүлээх болно. Чи маш их хөдөлмөрлөж олж авсан бүх зүйлээ битгий зүгээр л хайчхаарай гэж хэлв. Викир: тэд бүгд миний хувьд утга учиртай, бас үн цэнтэй гэж хэлв. Синклер: чиний зөв, баярлалаа. Викир академиас явхаас өмнө чансааны тэмцээнд төрүүлэх нь. Тэгэхээр чи ингэж шийдсэн байх нэ. Миний энд байх өдрүүд ч бас дуусч байна. Дахин төрөхөөс өмнө Колосео академийн баатруудын дурсамжинд Колосеогийн эмгэнэгт явдал гэж нэрлэгддэг үйл явдлыг ихэвчлэн дурддаг байсан. Энэ нь мөнхийн цаг үеийн өмнөх хамгийн том үйл явдлуудын нэг байсан. Тэрхүү эмгэнэгт явдлын ард байгаа хүн бол чөтгөр. Тэр өдрөөс хойш чөтгөр бол асар том гамшиг гэдгийг дэлхий дахин ухаарсан. Энэ зүйл болохоос өмнө бидэнд 6 сар орчмын хугацаа байна. Энд хийх ёстой зүйлээ дуусгасны дараа ирж буй мөнхийн цаг үед бэлтгэхийн тулд би академиас явж өөрийн хүрэх газартаа очих болно. Викир: тэр газар бол бэрхшээл, сорилтоор дүүрэм, дэлхийн хамгийн аимшигтай шорон болох Новел Ваг. Би тийшээ явах хэрэгтэй гэж бодож байв. Үзэвдэл шилжиж, зарлагч. За эцэгчүүдээ түр тайвширнаа. Удахгүй дамжаа бүрийн шийдвэрлэх тулаанууд эхлэх гэж байна. Эхний тулаан бол Мөсөн бүлгмийн 1-р дамжаа Тьюдор Ламанча, Дон Кихот болон Мөсөн бүлгмийн өөр нэг 1-р дамжааны сурагч Бянка нарын хооронд болно. Тьюдорын аав хөх чадат гэр бүлийн тэргүүн Кервантес Ламанча, Дон Кихот, Кервантес: Тьюдор, чиний аав болон чиний гэр бүлийн нэр хүнд дэнчин дээр байна. Ямар ч хамаагүй үнээр яс. Хэрв чи ядантул босож ирэх тухай бодоод ч хэрэггүй шүү гэж хэлэн орилж байх ба. Бянкагийн аав Ашир гэр бүлийн тэргүүн Родрик Ашир: Родрик, тэр дэндүү шуугантай байна. Чихний хингэрэг халах нэ. Бянка, тэр бүдүүлэг гэр бүлд жинхэнэ зинда гэж юу болохыг заарад өг гэж хэлв. Тьюдор: уучлаарай Бянка. Гэхдээ би чамайг бут нэргэх болно. Миний аав харж байна гэж хэлэхэд Бянка: минийх ч гэсэн. Би өнөөдөр чамд амархан бууж өгөхгүй шүү. Тьюдор: би буруу сонсвоо. Чи надад энэ бүх хугацаанд амархан хандаж байсан мэт ярих юм. Чи хагас жилийн шалгалтаар надаас доогуур байранд орсон шүү дээ гэж хэлэхэд Бянка: би чамд амархан хандаж байсан гэдгийг л хэлэх гээд байна. Тэнийг минь. Хэрв чиний оноо надаас доогуур байсан бол чи өдөржин гомдлох байсан нь ойлгомжтой. Би үүнийг сонсохыг хүсээгүй юм. Тьюдор: би юу? Гомдлох уу? Чи дараа нь үүн дээр битгий гомжсоор гэж хэлэн хоорондоо үг харилцах ба. Гренуй: миний адил 7 агуу гэр бүлээс гарахтай гэж бодохоор тэд бидний зиндааг унгаж байна. Гренуй: хөөе жирийн иргэн минь. Гаст гүлгмүүдийн хоорондох тулаан эхлэхээс өмнө би үүнийг хэлье. Өнөөдөр би Гренуй хамгийн дээд шагнал ийм байрыг авах болно. Би жирийн нэгэн иргэнийг тэр байрыг зөвшөөрч чадахгүй.
Оюутны зөвлөлийн ерөнхийлөгчийн үүргийг түр орлон гүйцэтгэгчийн албан тушаалыг ч тэр. Чамд ямар нэгэн гомд байхгүй зү тийм үү гэж хэлээд. Ямар байна? Би өөрийн шийдэмгий байдлыг чамд харуулж, чамайг өөрийн өрсөлдөгч гэж боддог гэдгээ мэдэгдэхийн тулд өөрийн татах, түлхэх тактика ашигласан. Одоо чи надад анхаарал хандуулахгүй байж чадахгүй гэдэгт би мүрийцээ гэж дотроо бодох ба. Синклер дэндүү хүүхчиг юм гэж хэлв. Гэрэной ай гэж асуув. Синклер би чамайг хүүхчиг байна гэж хэллээ гэж давтан хэлв. Гэрэной уучлаарай гэж хэлв. Үзэгдэл шилжиж Долорес Синклерт юу гэж хэлэх ёстой вэ? Би тэр өдрөөс хойш түүнтэй ялцахыг хичээсэн ч тэр надаас зугацаар байна. Би өөрийгөө яаж тайлбарлах вэ гэж бодон сууж байхад нь Викер алхаж байх ба. Долорес Викер тийм ээ. Синклер Викертэй үнэхээр дотн байх шиг байсан. Хэрв би Викерээс тусламж гуйвал магадгүй Синклертэй ярилцах боломж олдох байх. Энэ нь шудраг бус байж боловч надад өөр сонголт үлдсэнгүй. Викер гэж хэлэн урдаас нь очиход. Хажуугаар нь Помериан Викер аава гэж хашгиран гүйж очин Викерийг тэврэн ав. Викер Помериан гэж гайхах ба. Помериан би таныг сансан аава гэж хэлв. Сурагчид болон эцэг эхчүүд аава тэр дөнгөж сая сурагчийг аав гэж дуудсан уу? Бурхан минь тэр миний охиноос ч залуу харагдаж байна. Тэр хүүхдийн нүрийг хараач. Тэд үнэхээр айдхаа харагдаж байна. Түр бүлээгээрээ. Тэр нэгдүгээр дамжааны Викер биш үү? Нэгдүгээр дамжаа юу? Тэр өөрөө хүүхдэрээ байна шүү дээ. Хүүхэд өөр хүүхэд төрүүлсэн хэрэг үү? Бурхан минь гэж ярьж байхыг сонссон Викер Померианыг аван хар хурдаараа зүхтав. Долорес аава гэж гайхан хоцров. Викер энэ дээр нам гүн бостой ойр хавьд гүн алах. Помериан энэ маш хөвгөлтэй байлаа. Үнэхээр хөвгөлтэй байна. Хурдан гүйх гоё юм а. Дахин нэг удаа. Дахиад Викер Помериан хэрв чи олон хүнтэй газар ийм тоглоом тоглвол ахыгаа хэцүү байдалд оруулсан шүү дээ гэж хэлв. Помериан анх уурагчихсан уу? Дахиж тийхгүй уушлаарай. Викер надад хийх ажил байгаа болохоор санаа зов би уурлаагүй. Помериан Викер гэхдээ чи яагаад ганцаараа явж байгаа юм бэ? Чамайг Осиристэй хамт ирж байгаа гэж сонссон. Тэр хаанд байна гэж асуухад Помериан Томах нэвтрэх бөгөөвч авахар явсан. Харин би хүлээж байхдаа Middleborough, Loughborough, Highborough ах нартай нуугдаж тоглож байсан юм а. Гэвч би Викер ахтай хурдан уулзахыг хүсээд нууцаар ороод ирсэн хэмээн хариулв. Викер тэр Хуйгог хүнд байдалд оруулсан боловтой. Хэрв тэр энэ том академид Померианыг ардчихсан гэдгийг мэдвэл том асуудал үүсэх нь барцаагүй. Хуйгог юу? Чи нуугдаж тоглож байгаад түүнийг ардчихсан гинэ. Викер за явцгаая. Би чамайг том ах дээр чинь хүргэж өгье. Помериан за гэж хэлэн явах гэж байхад нь Викер гинт нэгэн зүйл мэдрэх ба. Помериан ахаа юу болов вэ гэж асуув. Викер хэн нэгэн над руу сэмхэн дөхөж ирвүү. Би анзаарсангүй гэж бодон эргэж харахад нэгэн хөгшин эмгэн би цангаж байна гэж хэлэн нэгэн шанах сарвайн зогсож байв. Викер энэ эмэгтэй бол Лүүн сүмийн Паплам Quo Vadis гэр бүлийн тэргүүн. Тэрээр эзэнт гүрэн нэгтгэхээс өмнөх дайн бүхий улсуудын үеэс эхлэн өнөө хүртэл 200 гаруй жил амьдарсан. Амьд байгаа маш цөөхөн уламжлалт гигантнүүдийн дундаас хамгийн өндөр настай нь бөгөөд түүнийг амьд домог гэж нэрлэдэг. Nabokov Лүүн Quo Vadis 1-р. Тэр яагаад энд байгаа юм бол? Дахин төрөхөөс өмнө би түүний тухай зөвхөн түүхийн номноос л мэддэг байсан. Учир нь тэрээр тэр үед хэдийнэ нас барсан байсан. Түүнийг дотоод хүний хуйвалдаанаар өөрийнх нь хүч түүнийг хордуулсны дараа нас барсан гэж ярьдаг байсан. Гэвч түүх өөрчлөгдөж. Энэ миний дахин төрсний дараах үйлдэлүүдийн үр дүн үү? Папламын хүч хүн төрлөختний ирээдүйд асар их тус болно гэж бодох ба. Nabokov надад усг хүү минь гэж хэлж шанагаараа Викерийг зөхөв. Викер гигантны хэлсэн зөв байж одоогийн Паплам ухаан эрүүж биш байна. Папламд одоогоор зүнх өвчнөө шинж тэмдэг илэрч байгаа тул юу болж байгааг мэдэж байгаа эсхийг нь мэдэхгүй юм. Тэр огт тус болохгүй байх. Саяхан надад төрж байсан тэр хачирхалтай мэдрэмж юу байсан бэ гэж бодох ба. Помериан эмээ чи яагаад миний ахыг цохиод байгаа юм бэ гэж уурлав. Долорес гүйж ирэх ба Викер Паплам гэж амьсгаад нь хэлв. Долорес Паплама та энд байсан байх нэ. Паплама Пьетро хааччихсан юм бэ. Та яагаад ганцаараа байгаа юм бэ гэж асуухад Паплам би түүний хаашаа явсныг мэдэхгүй. Надад ус өг гэж хэлв. Викер ус уу? Та цангаад байгаа юм уу? Хэрв та худаг хайж байгаа бол тэр хавьд байгаа. Тэнд хэм уснаас уун уу? Паплам надад үүгээр аваад өг гэж хэлэн шангаа харуулв.
Долорес, Викир, Помериан 3 гайхав. Помериан, "Ваа, асар том нүх байна. Тэр том нүхтэй байна. Бүх ус нь гоожоод дууссан шүү дээ." Папсам, гэж санаа алдаад шанагаа худаг руу шидэд. Одоо гоожихгүй. Бүх зүйл төрөлхийн хэлбрээрээ байхдаа хамгийн шилдэг нь байдаг. Хэрв шаланд нүх цуурагт байвал чи зүгээр л орхих хэрэгтэй. Хэрв чи түүнийг илүү том зүүдээр бүрхвэл бүх нүх цуурагтыг бөглөж чадна. Түүнийг хүчээр дүүргэх гэж бүү оролт. Чиний хийж чадах хамгийн сайн зүйл бол бүх зүйлийг өөрөөр нь жамаар нь үлдээх явдал юм гэж хэлв. Викир, гэвч та үүгээр ямар ч усууж чадахгүй шүү дээ гэж хэлнэ бит сон хатагтай. Түүнийг тороор бүрх гэж хэлээд шанагны ёроолыг битүү болгов. Викир, хэрв та цангаж байвал таны урд ус бэлэн байна. Энэ бол таны ашиглаж болох цорын ганц хэрэгсэл. Бас үүнд нүх байгаа. Та ус цуглуулахын тулд чадах бүхнээ хийх хэрэгтэй биш гэж үү гэж асуув. Помериан, "Ваа, аха, тэр шид байсан юм уу?" гэж байхын асуув. Паплам Викирийг нухацтай харах ба. "Пьетро Папшама, та энд үйсэн бах нэ. Намайг үгтийг айлгуулаа шүү. Түүнийг гинт алга болчхоор нь би маш их санаа зовлоо. Азар та түүнтэй хамт байж гигантэн минь." Папсам, "Тэр үнэн. Чи тэр аргыг бас ашиглаж болно. Ямар ч бэрхшээл тулгарсан бууж өгөхгүй. Яаж игээд арал замыг олох нь? Энэ бол чиний алхах зам. Мөн чиний амьдрал амьдрал юм" хэмээн хэлв. Папсам, "Явцгаая хүү минь" гэж хэлэн явах ба эргэж нэг хараад, "Баярлалаа. Чиний ачаар би амар амуулна явж чадхаар боллоо" гэж хэлв. Долорес, Викир, Помериан 3 гайхан мацрав. Долорес, "Ууштарай. Папсамын ухаан санаа сүүлийн үед орон гарan болоод байгаа юм. Түүний хэлсэн үгийг хэтэрхий нухацтай хүлээж авах хэрэггүй дээ" гэж хэлв. Викир, "Зүгээр дээ" гэж хэлэн шанагтай усаа уухва. Долорес, дашрамт хэлэхэд, "Викир, би түүнийг цаана байхад сонссон юм л да. Чи түүний аав нь гэдэг үнэн үү гэж асуухад, Викир амандах усаа хахаж цацсан. Тэр миний охин биш, харин нэг таньзын маань дүү байгаа юм. Түүний тоглоомоос болоод чи бидний харилцааг буруугаар ойлгочих" хэмээн хариулв. Долорес, би тэгж бодчихэд байсан юм. Тийм байх ёстой гэж тааварлаж байлаа. Би зүгээр л дахин нягтаж үзэх гээд асуусан юм. Пүүх, түүний охин биш байсанд баярлж байна гэж бодов. Долорес, Помериан, "Тэр яагаад над руу ингэж ширтээд байгаа юм бэ?" гэж гайхав. Викир, "Чи үүний тулд л намайг хайж ирсэн хэрэг үү?" гэж асуухад, Долорес, "Үгүй. Гэхдээ би чамаас нэг тусламж хүсхийг хүссэн юм. Үнэндээ бол" гэж хэлэх гэж байхад нь зохион байгуулагч, "За ингээд 2 дугаар курсийнхний ялагч тодорлоо. Дараагийн ээлжинд амбицтай 3 дугаар курсийнхэн байна. Summa cum laude ийм байрны төлөв шийдүүлэх эцсийн чансааны тэмцээн ойртож байна. Оролцогчдоо ринг рүүгээ морилно уу?" гэж дуудав. Долорес, "Хэдийнэ хичээж байгаа юм уу? Ууштарай Викир. Би чамтай дараа ярилцъя. Би тэмцээндээ орохоор явах хэрэгтэй байна" гэж хэлв. Викир, "Би ч бас тийшээ явж байсан юм. Хамт явцгаая." Долорес, "Тгий" гэж хэлэн явах ба яг энэ үед Ками сургууль дээр ирсэн байх ба тэр хаан байна гэж хэлж байв. Үзэгдэл шилжиж Долорес болон нэгэн сурагч 2 тололдож байх ба. Галиат төгс 4-р тойргийн шидийг ашигладаг. Профессорудад хүлээн зөвшөөрөгдсөн Галиат бурхны ариун хүч ашигладаг Долорест хизээж ялагдахгүй. Энэхүү ширүүн тулааны төгсгөлд 3 дугаар курсын үсний бүлэгмийн ялагч тодорлоо. Ялагч бол Долореслон Quo Vadis гэж зарлах ба сурагчид сүүлийн арга хэмжээ болох хафтын ажиллагаа удахгүй эхлэх гэж байна. Бүх сурагчид болон зорчид суудлаа эзэлнэ. Винси, сайн байцгаана уу сурагчид. Багш ажилчид болон эцэг эхчүүдээ. Намайг Колизей Академийн дэд захирал Винси Мю Морг гэдэг. Би хаалтын ажиллагааг хөтлөх болно. Колизей Академийн бүх сурагчдтай хандан би энэхүү үгийг хайр болон хүндэтгэлийн хамт хэлж байна. Сурагчид, Винси профессороос хайр хүндэтгэл инөө? Хайр ин шүү. Тэр сурагчдад үгтлээ дургүй. Магадгүй лекц дээрээ загнадаг шиг биднийг загнаж эхлэх байх гэж ярилцав. Винси, бүх сурагчид та нар надад дургүй. Бас намайг ядаргаатай гэж боддгийг чинь би сайн мэдэж байна. Гэвч энэ бүгд та нарыг аюулгүй хоригдох газар болох энэ академиас явж өөрсдийн хүнд хэцүү аяллаа эхлүүлэх тэр өдөрт бэлдэж байсан хэрэг юм. Та бүхэнд ухаан хайрлаж, бэрхшээл болон дайснуудыг даван туулах хүч чадлыг өгөхийн тулд би та нартай дэндүү ширүүн хатуу харьцаж байсан байх.
Гэвч би нэгэн сурагчтай уулзсныхаа дараа маш олон зүйлийг ухаарсан. Багш хүн болох би. Сурагчид үнэхээр юу хэрэгтэй байгаа вэ гэдг нь зөвхөн сурагчаас л ирдэг гэдгийг сурсан юм. Үүгээр дамжуулан би тэр нэрийг нь нууцлсан сурагчид зүрх сэтгэлийнхээ угаас чин сэтгэлийн талхал илэрхийлмээр. Хэрв та нарыг хойш нь түлхэх сөрөг салхи байвал тэр салхи нь та нарыг урагш хөдлөх давуу тал болоосай гэж хүсэж байна. Нар үргэлж та нарыг дулаахнаар төөнөж байгаасай гэж хүсэж байна. Түүнчлэн бороо орсон ч та нарын дээр солонго татаасай гэж хүсэж байна. Та нарт тулгарах гүнхтэй өдрүүд нь аз жаргалаар дүүрэн өдрүүдээс илүүтэйгээр та нарт тус болох өдрүүд болоосай гэж хүсэж байна. Хамгийн чухал нь та бүхний амьдрал хайр, амар амгалан, найдвар болон амжилтаар дүүрэн байх болтугай. Энэ бүгдийг биелээсэй гэж би чин сэтгэлээсээ залбирч байна. Өнгөрсөн 1 жилийн хугацаанд та бүгд маш сайн ажиллажаа. Баярлалаа гэж хэлэн бүхийн хүндэтгэл үзүүлв. Сурагчид болон манай хэд бүр сургууль даяараа Венси профессорыг ийм дулаахан үг хэлж чаддаг гэж мэдсэнгүй. Магадгүй өөр хэн нэгэн түүнд бичиж өгсөн байх. Бурхан минь гэж. Дайчид уйлдаггүй юм гэж хэлэн уйлж өв. Долорос профессорт бодох зүйл их байжтэй. Ана. Тийм ээ, би маш их давталжлоо. Ваа гэж уйлж өв. Ана. Гэхдээ түүний яриад байгаа сурагч нь чи юм биш үү Долорос гэж асуув. Чи Венси профессортай хамгийн их харилцдаг шүү дээ гэж асуухад Долорос би намайг биш байх гэж бодож байна гэж хэлэн Викер рүү харж өв. Сурагчид нэрээ гэж юу? Тэр зүрүүд Венси профессорын нүдийг нээж өгсөн хүн хэн бэ гэдгийг би үнэхээр мэдмээр байна гэж хэлв. Винстон ямар сэтгэл хөдлөлгсөн яриа бэ? Сайн байна гэж хэлэх ба Венси Винстон тоохгүй хажуугаар нь өнгөрөв. Сайн байцгаана уу? Намайг захирал Винстон гэдэг. Дэд захирал маш гайхалтай үг хэлсэн болохоор араас нь үргэлжлүүлж хэлэхэд хэцүү байна. Би ч гэсэн сайн яриа бэлддэг байж, бурхан минь. За энэ магадгүй энгийн зөвлөгөө байж усах юм. Гэхдээ би та нарт хорон мөч гүртээ хамгийн сайнаараа хичээгээрэй гэж хэлмээр байна. Өнгөрсөн хэдэн сарын хугацаанд би академиг орхиж амар амгалан олсон. Учир нь миний анхаг хууч өвчин болох маанагийн хит ачааллаас болж эрүүл мэнд минь муутсан юм. Би эрүүл мэндээ алдсныхаа дараа л үүнийг ухаарсан. Одоо цаг хугацаа гэдэг маш үнэтэй гэдгийг. Маргааш. Үгүй ээ, өнөөдөр энэ цаг, энэ минут. Тэрч байтугай энэ секунд. Бид хизээ үхэхээ мэдэхгүй. Бид хорон мөч бүрт хамгийн сайнаараа хичээх ёстой. Энэ нь бид бүгдэд адилхан. Үхэл хүн бүрт шударгаар ирдэг. Удахгүй амралтаа эхлүүлэх гэж байгаа бүх сурагчдтай хандаж хэлэхэд амьдрал болон цаг хугацаа үнэтэй гэдгийг бүү мартаарай. Тэгээд маргааш үхэж магадгүй тул ямар ч харамсах зүйдгүй амьдр. Үгүй ээ, дараагийн хоромтч байж болно гэж хэлэх тэр мөчөд. Винстон юу гэж гайхах мөчөд Винстон цээж нэвт сүлбүүлэн цусаар бүүлжв. Ороборос. Эцэст нь би үүнийг авчихлаа. Түлхүүр болох өвлийн илд Орвел. Винси, чи ингэж дууслаа. Хатагтай Ороборос. Винси, тэр түүнийг отож дайрсан ч гэсэн. Гайхалтай элтийн мастер ийм богино хугацаанд ялагдана гэж юу? Тэр талбай руу нэвтгэхийн тулд сургуулийн ажилтан шиг зүсээ үрчилсэн байж юу? Харуул хамгаалалт үнэхээр новш юм. Хараал идэж. Чиний утгад амжилттай болсон байж болох ч чамааг эндээс амьд гарна гэж сансны ч хэрэггүй. Энэ бол сургууль хэдий ч тулааны урлын орилтыг шүтдэг газар. Хэрв чи зөвхөн хүч чадал болон тогтолцоог нь харуул бид үндсэндээ л айрам гэсэн үг. Ши ганцаараа юу ч хийж чадахгүй гэж хэлэхэд Ороборос хормын дотор ард байсан туслахуудыг алаад хамгаалтын ханыг эвдэв. Ороборос би чамд ганцаараа гэж хэлсэн билүү гэж хэлэн бага авах. Винси Ороборос бишээ Сади гэж гайхав. Винси профессор Сади нэгэн хүн төрхтэй хүмүүс гарч ирэх ба. Оо миний хатан хаан би таны тушаасан ёсоор манай хааныг устгачлаа. Удахгүй илүү олон дагагчид ирэх болно. Намайг илүү шийтгэж өгөөч. Намайг модороо цохооч. Бас намайг гიშгэлээд өгөөч гэж хэлв. Винси эднэр хэн бэ гэж гайхав. Сади эд бас миний өнөөдрийн хүртэл биегдсэн 90 сурвалжлагдаж буй гэмт хэрэгтнүүд. Чамс таадагдаж байна уу? Винси 90 сурвалжлагдаж буй гэмт хэрэгтнүүдээ байж боломгүй юм. Тэр эмэгтэй хизээш мөрдөн байцаал тагнуулын мэдээлэл цуглуулах, баримтлах ажиллагаанд урьдчилан мэдэгдлүүгээр ирдэггүй байсан. Бас тэр үргэж албан өргөөндөө согтуу унтаж байдаг. Үүнээс гадна түүний ирүүлсэн тайлангуудад үргэж 90 сурвалжлагдаж буй гэмт хэрэгтнүүдтэй холбоотой мэдээлэл дутуу байдаг байсан. Энэ бүхэн урьдаас төлөвлөгдсөн байсан хэрэг үү гэж цочирдон бодов. Гэмт хэрэгтэн надад өөр тушаал өгөөч. Миний хатан хаан минь гэж хэлв.
Сади бүгд таран тэднийг устгах. Үзэгдэл шилжиж хэдэн минутын дараа сурагчид цусан далай дунд ам өргөцсөн байх бөгөөд сургуулийн талбай бүхэлдээ сүуджээ. Винси, яагаад? Чи яагаад ингэж байгаа юм бэ гэж асуухад Сади, чи үнэхээр зүгээр ч нэг академийн профессор биш юм аа. Чи тэр дэдбэрэлтээс амьд үлдчихэж. Винси, чи үргэж гарцуу хүн шиг ашигладаг байсан. Гэхдээ чи үнэхээр галзуурчихсан юм уу? Эсвэл энэ бүхэн чиний гэр бүлийн мөхлийн шалтгаан болсон? 47-гийн хэрэгээс болоод уу гэж асуув. Сади, чи энэ бүгдийг мэдэж байсан юм уу? Чиний тагнуулын мэдээлэл галзуу юм аа. Өвгөн минь, чамайг сайшаая. Винси, чи үнэхээр гэр бүлийнхээ үсийг авахын тулд ингэж байгаа юм уу гэж асуухад Сади, чиний мэдэж байгаачлан 47-гийн хэрэг бол эрх мэдэлд сохорсон тэнэгүүдийн удирдсан төрийн иргэхтээс өөр юу ч биш байсан. Чи үүнийг тэгж бодож байгаа бах. Гэвч энэ нь үннээс дэндүү хол байна. Винси юу гэж асуухад Сади 35 жилийн өмнө эзэнт хүрэн нэгдсэний дараахан урд өмнө хизээж байгаагүй хэрэг гарсан. Үүнийг 47 гэр бүлийн тэргүүн удирдсан тул 47 гэр бүлийн хэрэг гэж нэрлэсэн юм. Тэр өдөр тэд тоо томшгүй олон хүнийг хөнөөж ордон руу дайрсан. Эцэст нь 46 газар дээрээ цааслуулж цорын ганц амьд үлдсэн нь Саад гэр бүлийн тулгуур баг нь миний өвгөө Нөвөлвөг баривчлагдсан. Гадаа шалтгаан нь хаан ширээг булааж авах байсан. Гэвч тэдний сэтэл тодорхой байв. Хааны гэр бүл бусад гэр бүлүүд урайлагдахаас айж үннийг нуусан. Энэ нь зөвхөн хүчтэй амьд үлдэж чадах 90 үе, дайтагч улсуудын үеийн сэргэлт байсан юм. Винси, дайтагч улсуудын үе гэж дайхан асуув. Сади, нэгдлийн дараа ивсэн инх тайвны үед хүч чадал гэдэг нь хууль, шудраг ёс, эрх мэдэл байхаа болсон. Хэрв хандлагаттай шаргуу ажиллавал сул дорой хүмүүс өндөр албан тушаал хашиж, бүр хүчтэйг нь ч гүйцэж төрүүлэх боломжтой байсан ойлголтыг. Тэр 47 гэр бүл зүгээр л хүлээн зөвшөөрч чадаагүй юм. Инх тайван хүмүүсийг маз болгон хуургасан. Хүч чадлаа авцсан хүмүүс тоновчдын байгуулсан. Тэд зөвхөн хүний арьс нөмөрсөн хог шаарнууд болон хуурсан. Винси, чи галзуурч. Чи ийм галзуу зүйлд итгэдэг учраас л Винсиг алсан хэрэгүүд 47-гийн хэргийн үед тэрээр бусдыг хамгаалахаар босохдоо холбоотой гэж буруутан болох боломжтой байсан ч хамаагүй хамгаалсан. Чамайг профессор болоход нь тэр чамайг ивэнд итгэж байхад ганцхан өдрийн дотор элгэн саднаа алдаад үнчин үлдсэн багхан. Тэр чамд инэрмгүй сэтгэл гаргаж байхад чи түүнд ингэж хариулж байгаа юм уу? Сади, аматат. Энэ новшвол миний өвөө Нөвөлвөгийг баривчилсан хүн. Түүний маана төвжирэлтэй байгаа шалтгаан нь түүнтэй тулалдаж байхдаа бэрцснийх. За, үүнээс гадна тэр энэ сургуулийн нүүр царай тул өвөх ёстой байсан юм. Сади, чи энэ академиг тулааны урлагийн оргилыг шүтдэг газар гэж хэлсэн. Гэвч энэ бол димэрэл. Энэ бол зүгээр л тулааны урлагийг нуун дарагдуулдаг хогийн газар. Тулааны урлагчдыг засгийн газрын албан тушаал амжилтаар номхруулж, дараа нь тэр номхруулсан хүмүүсээ зэвсэг болгон ашигладаг. Одоогийн систем үндсээрээ эвдэрсэн байна. Хүчтэй нь эрх мэдлийн бэлэгдэл байх ёстой бөгөөд бусдыг нь устгах хэрэгтэй. Энэ хогийн ертөнцийг сэвэрлэхийн тулд бидэнд хар салхи шиг хүчтэй байгалийн дамжиг хэрэгтэй байна. Тиймээс би дувтая тэр дамжинд болно. Бас чи гомдлож зүрхлэх хэрэггүй шүү. Би чамаар үүнийг хүлээн зөвшөөрөх болно. Би байгалийн дамжиг болох болно гэж хашгирчв. Гинт маш хүчтэй дэлбэрэгт болох ба. Сади улаан гэрэл дундаас гинт гарч ирэх дүрийг хараад байх уу. Осирис Баскервиллийн 6 дахь техникээр гимт хэрэгтнүүдийг ганц амьсгаагаар цавчин устгаж гарч ир сүртэй. Гимт хэрэгтэн бидний эргэн тойронд байсан залуус бүгд хядуурчлаа. Хараад идгэж. Тэд хаанаас гараад ирвэ? Бусад гэр бүлийн тэргүүнүүд. Тэр бол Баскервил гэр бүлийн залуу эзэн. Сэлэмт шувуу Осирис байна. Түүнийг ийм залуу насндаа ийм төвшөнд хүрсэн гэж бодохоор. Төмөр цусд сэлэмний гэр бүлийн хүнээс хүлээж байсан ёсоор. Гэр бүлийн тэргүүн. Бид залуу үеийнхэндээ гүйцэгдэж болохгүй. Энэ бол бидний хүүхдүүдийн аюулгүй байдлын асуудал. Чи зөвшөөрөхгүй гэж юу асуухад. Нөгөө гэр бүлийн тэргүүн. Бүх сэтгэлээрээ зөвшөөрч байна гэж ярилцсан Осирис туслав. Осирис, та нар Померианыг аваад аюулгүй бүсэд байж бай гэж хэлэн уран ихэрт тушаав. Осирис, миний зам цаад усан хэнийг ч би алж устгах болно гэж хэлэн гэмт хэрэгтнүүдийг устгаж байх ба. Винси, Сади, чи одоо ч ойлгохгүй байна уу? Энд зөвхөн бид байгаа юм биш. Эзэнт гүрэн даяарах бүх хүчрхэг гэр бүлүүд байна. Бусдаас булан авах хүч нь хамгаалах хүчнээс хамаагүй сул дорой гэдгийг чи одоо ч ойлгохгүй байна уу?
Сади, хамгаалах хүч хийнэ. Чиний хамгаалахыг хүсэж байгаа зүйлсийг би зүгээр л устгахч чадна. Миний зөв үү? Нэгэн охин. Ээжээ гэж уйлж байх ба. Гэмт хэрэгтэн. Миний хатан хаан надад бүх сул дорой хүмүүсийг аз гэж хэлсэн. Охин айн. Үгүй хэмээн хашрав. Гэмт хэрэгтэн юу гэж гайхах мөчөд түүний цээжийг араас нь жадаар нэвт татхав. Тьюдер би дөнгөж сая арчихтаа гэж цочилдоров. Бянка сэргэж үс Тьюдер. Хэрв чи байгаагүй бол өөр хэн нэгэн өгөхөөсөн шүү дээ. Санчо хүмүүсээ хүлээгээрэй. Бид том асуудалд орчлоо гэж бодож байна. Бид бүслэгдчихэж. Охин намайг авраарай, гууж байна. Намайг авраарай. Бянка бүү санаа зовжаалаа. Бид үнэхээр хүчтэй. Бид юу ч болсон чамайг болно, ээжийг ч аврах болно. Тиймээс бүү санаа зовзаа юу гэж хэлв. Гэмт хэрэгтнүүд тэднийг аал гэж дайрах ба гинт шидийн тойрог идэвчин сурагчид юу вэ гэж гайхахад гинт шалнаас өргөснүүд гарч ирэн гэмт хэрэгтнүүдийг устгав. Камис энэ муусан юмнууд намайг бараг л авчирчихсан гэж бодохоор та нар үнэхээр тэнэг гэмээр сул дорой юм бэ тийм үү? Бүх сүнсийг шингээж аваад одсон сүнснүүдийн модонд хий. Сирия окей, за сүнснүүдээ цуглараарай гэж хэлнэ. Сүнснүүдийг цуглуулах ба. Камис хүлээгээрэй. 5 хүн өгсөн байхад яагаад ердөө 4-ийг шингээсэн бэ гэж асуув. Чи дахиад нэгийг нь өөртөө авчихсан уу үгүй юу гэж асуухад Сирия би тэгээгүй гэж хэлв. Камис хэрв надтай зөв хамтахгүй бол би чамайг алан шүү гэж сүрдүүдэх ба. Пиги таныг хэн гэдгийг мэдэхгүй ч биднийг аварсанд маш их баярлалаа гэж хэлэхэд Камис би өөрийгөө танилцуулаагүй шүү дээ. Уулзсандаа баяртай байна. Намайг Камис Морг гэдэг. Галын бүлэгмийн 1-р курсын шилжиж ирсэн сурагч. Манай хэд шилжиж ирсэн сурагчаа гэж гайхацгаав. Камис тэгээд энэ бол Rose Morg. Бид хоёулаа 1-р курсын шилжин сурвалцагчид. Сурагчид хичээлийн жил дуусах төхөж байхад шилжиж ирсэн сурагчид гэж юу гэж шивнэлдэв. Та нар үүнд итгэж байна уу гэж асуухад гэхдээ тэд бидний амь насыг аварсан шүү дээ гэж ярилцав. Камис та нарыг түүний хаан байгааг мэдэж магадгүй гэж бодож байна. Тьюдер та хэний тухай яриад байгаа юм бэ гэж асуухад Камис би түүнийг энэ бүх хугацаанд хайж байлаа. Түүнийг Викер идэг гэж хэлв. Сади чи зүгээр л буугаад өгчөж болохгүй гэж юу? Бидний өнгөрсөн түүхийг хараазаж үзэх болохоор байдал буруудахаас өмнө бидэнтэй нэгт. Венси чам шиг новшнуудтай нэгдэх бодох надад алах. Үүний оронд зүгээр л намайг алчих. Сади үнэхээр үү? Тэгвэл үх гэж хэлэн дайрав. Шөнийн анч нохоо гинт гарч ирэн тэдний дундуур орж Венсиг хамгаалав. Шөнийн анч нохоо тэр зөврүүгүй тэнд орвох зам байгаа гэж хэлв. Венси чи яагаад бидэнд тусалж байгаа юм бэ? Чи Сади хатагтайтай нэг тал биш үү гэж асуухад Викер хэрв чи яг одоо миний нүднээс далбарч үзэхгүй бол би та нарыг бүгдийг ч наална шүү гэж хэлв. Багш нар би мэдээд байсан юм. Тэр Сади шиг л гэмт хэрэгтэн. Бүгдээрээ гүүгээрээ гэж хэлэн зүхтах ба. Венси зүхтахтаа түүний бугуувчийг харан сурагчдад өгсөн бугуувч гэж бодов. Сади тэр цуутай. Шөнийн анч нохоотой эцэст нь нэг уулзах гэж би энэ мөчийг хүлээж байлаа. Чи хуучин ирнийг санахаж эхлэе юу? Хүч чадал бүх зүйл байсан. Дайны үеийн улсуудын үе шат. Хамгийн хүчтэй нь амьд үлддэг. Би бүгдийг мэднэ. Надаас үнэртдэг тэр л үнэр чамаас үнэртэж байна. Аратны үнэр гэж хэлэхэд Викер надад чамтай эсвэл чиний тэр доод зэрвэлийн хийсвэр бодолтой нэгдэг сонирхол алфавит хэлв. Сади юу гэж гайхахад Викер гэхдээ чи ийм хог шаашиг зүйл хийсэн учраас чи төлөөсийг нь түлхэлтэй болно гэж хэлэн асар хурдан ирж өшвөлөв. Викер надад чөтгөрийн бүдэг үнэр үнэртэд байсны шалтгаан энэ байж. Тэр нүднүүд чи тэднийг хаанаас авсан гэж асуув. Сади тий шүний анч нохоо чи л намайг догдлууч чадах ганц хүн. Викер энэ эмэгтэй бүрэмсэн галзуурч чаж. Захирал Винстоны сэлэн болон түлхүүр, өвлийн сэлэм, Орвел. Би дараагийн 6 сарын дотор энэ бүгжийг аваад сургуулиас явах гэж байсан юм. Үүнийг ингэж хурдан авч чадна гэж мэдсэнгүй. Тэгээд яг одоогийн энэ нөхцөл байдал. Сади хатагтайг орвцуулаад урд өмнө ийм зүйл болж байсныг хизээж сонсож байгаагүй юм байна. Юутайш ямар нэгэн зүйл буруу байна гэдэг нь тодорхой байна. Хэмээн бодох мөчөд үгсэн байсан Винстон нүдээ нээв, ийхүү энэ хэсэг дуусдаг. Энэ удаагийн Part Mine инхүү тусаж байна. Лайк дараад, Softman subscribe хийж биднийг дэмжихээ мартаваа. Дараагийн бичлэг хүртэл түрүү иштэй.